За сайн байцгаана уу? Та бүгдийн өнөөдрийн амгалан ярилцгаая. Өнөөдрийн бичлэгээр Iceman буюу мөсөн хүн гэдэг нэрээр алдаршсан Wim Hof-ийн дасгалын талаар танилцуулахаар бэлдлээ. За Wim Hof нь Голланд хүн бөгөөд их нэртэй 4 хүүхэдтэй байсан. Харин харамсалтай хэрэг болоод эхнэр нь өөрийн амиа юу гүйтгэсэн ийм харамсалтай хэрэг гарч ирсэн юм байна. Тэгээ бага насны 4 хүүхэдтэй үлдсэн Wim Hof маань өөрөө мэдээж маш хүнд хэцүү нөхцөлд байсан нь ойлгомжтой. Тэгээд ямар нэгэн байдлаар амьсгалын дасгал нь хүнийг сэтгэл готрлоос гаргах нөлөөтэй гэдэг ч юм уу иймэрхүү бас мэдээлэл бол сонсоод амьсгалын дасгалуудыг сонирхож эхэлсэн байт юм байна. Төвдийн Төммөө гэдэг нэг дасгал байдаг. Үүнийг бас сонирхож байсан. Тэгээ одоогийн өөрийнх нь идэвхтэй дэлхийд даяар түгэж байгаа дасгалынх нь гол суурь, ялангуяа амьсгалын дасгалын гол суурь нь энэ Төммөө гэдэг энэ төвдийн дасгал дээр үндэслэсэн гэж өөрөө хэлсэн байт юм байна. За Төммөө гэдэг энэ дасгал нь юу вэ гэхээр хүйснээс доошоо орж байдаг хүний биеийн тэр энергийн төв буюу кундалини төвийг амьсгалаараа зориуд сэрээж идэвхжүүлснээрээ хүний биеийн температур бүр нэмэх 46 градус хүртэл ийм температурт хүрч чаддаг гэсэн ийм мэдээлэл байдаг юм байна. За тэгэхээр Wim Hof-ийн энэ дасгалын ачаар яадаг вэ гэхээр хүн өөрийн стресс болон сэтгэл санааны байдлыг удирдах сурдаг, бие даасан мэдрэлийн системийн тогтолцооны үйл ажиллагааг нөлөөлж чаддаг. Ийм болд юм байна. Тэгээ сэтгэл санаа аягүй сайхан өндөр болдго юм байна. Өөрөөр хэлбэл хүн сэтгэл готролтой стрессийн байдалд байгаа нөхцөлд энэ хүү дасгалыг хийснээрээ ер нь сэтгэл санаа сайхан өргөгдөн, өөдрөгөө нэг тэр илүү идэхгүй байдлаасаа сална. Тэгээ илүү их эрч хүчтэй болдог. Оюун ухааны хувьд илүү их төвлөрч чаддаг ийм болдог. Тэгээ бие махбодын хувьд маш их төвчээртэй. Биеийн эсэргүүцлэр дархлааны систем бол маш сайн идэвхжиж чаддаг ийм олон сайн талуудтай ийм байдаг юм байна. За тэгээ Wim Hof-ийн дасгал гэдэг маань үндсэндээ 3 хэсгээс бүрддэг. Үүний нэгдүгээр хэсэг нь амьсгалын дасгал. Хоёрдугаар хэсэг нь хүйтнээр чирэгжих. Нэгсэндээ хүйтэн усанд орох ийм дасгал байдаг. За гуравдугаарх нь бясалгал. Нэгсэндээ оюун бодлоо тэр бие махбодоо удирдах үүн дээр төвлөрөх. За миний хувьд энэ амьсгалын дасгалыг хийж турш үзчихсэн. Бас сэтгэл санааны хувьд тухгүй ийм гутранг байдал бас амьдралдаа цөөнгөө орж ирсэн миний хувьд. За тэгээ энэ үедээ бас энэ амьсгалын дасгалыг нь дангаар нь хийж үзчихсэн. Үндсэндээ Wim Hof-ийн дасгал маань 3 хэсгээс бүрддэг гэж хэллээ. Тэгээ үүнээс миний хувьд тэр амьсгалын дасгал тэгээд хүйтнээр чирэгжих энэ хоёр дээр нь энэ хоёрыг нь турш үзчихсэн. Гэхдээ бүр айхтар гүнзгий юу гэдгийг агсан төвшин гэдэг ч юм уу ийм байдал биш. Ердөө л анхан шатны хэмжээний сонирхогчийн төвшөнд үзчихсэн. Тэгээ энэ Wim Hof өөрийнхөө энэ дасгалыг дэлхийн олон улс оронд ингээд төлбөртөөр явж заадаг. Ялангуяа хүйтний улиралд ийм уулын гол горхтой жишээ нь Европт гэхэд Татрын уулсын тийм цас ордог мөн нарийн ийм хүйтэн горхтой тийм газрыг сонгож аваад тэнд нь өөрийн кампинга хийж тэнцэнэ хүмүүсээ сургалтанд хүлээж аваад тэгээд нөгөө хүйтэн голынхаа усанд мөстэй тэр цас мас орсон үед эхэндээ яг хүйтэн шүршүүрт орж сурж агаад явандаа илүү гүнзгийрээд ирэхлээр нөгөө хүмүүсээ аваад хүйтэн мөстэй тийм голын усанд орж тодорхой хугацаагаар тэнд орж байх гэдэг ч юм уу ийм байдлаар сургалтаа явуулдаг. Тэгээд сургалтын төгссөн Wim Hof-ийн энэ аргыг заах эрх бүхий лиценз авсан хүмүүс нь мөн энэ багшийнхаа заасан амьсгал энэ бүхэл иж бүрэн дасгалыг дэлхийн улс орнуудад ингээд заагаад явж идэг ийм байдалтай байдаг. Миний хувьд бол яг аль биесны сургалтанд сууж үзээгүй. Гэхдээ суухаар бодож төлөвлөж байсан боловч яг ажил төрөл юм нэг тохироо бүрдэж өгөхгүй байж сууж чадаагүй. Харин зүгээр интернет дээр байдаг
яг дан амьсгалынхын дасгалыг хийж исэн. Тэгээд хүйтнэр нөлөөлөх энэ талаар бас уншиж мэдсэн байсан. Мөн Wim Hof-ын энэ дасгалын талаас биш, бас өөр хүмүүсийн өөр энэ одоо натура терапия гэж ийм байгалийн яг ийм натур энгийн аргачлалаар бие махбодыг чирэгжүүлэх, аливаа тийм өвчлөлт амархан өртөх ийм эрсдлээс хамгаалах иймэрхүү зүйлийг заадаг хүмүүсийн бас ийм хүйтэн биеийг одоо хүйтэн температурын нөлөөллөөр чирэгжүүлэх гэдэг ч юм уу. Энэ талаар бас тодорхой хэмжээр уншижсэн болохоор хүйтэн шүршүүрт орох, хүйтэн устдаа баанд тодорхой хэмжээр орох гэдэг ч юм уу. Иймэрхүү дасгалуудыг бие дааж хийж исэн. За тэгээд энэ амьсгалын дасгалын өнөөдөртөө илүү төлхөө ярий. За Wim Hof-ын амьсгалын дасгал нь ер нь дэлхий дээр мэдээж маш олон амьсгалын дасгалууд аль биесээр ингээд зарлагдаад сургуульд яваад ингээд хүмүүст хүрж байгаа тийм. Яг орчин цагийн гэх юм бол одоо энэтхэгийн тэр амьсгалын дасгалтай холбоотой Шри Рави Шанкар гэдэг ч юм уу те өөр дасгалууд бол илүү эртний гэх юм уу одоо ийм тийм нэгэн эртнээс улмаасан ийм түүхтэй өөрийн гэсэн ийм арга туршилттай ийм дасгалууд байдаг. Харин яг орчин цагийн судалгаатай хийгдэж байгаа дасгалуудын хувьд олон түмэнд дэлхийд дээр одоо танигдсан гэдэг ч юм уу ямар ч байсан Монголд мэдэгдэж байгаа монголчуудын хувьд одоо бас мэддэг болсон гэх юм уу. Ийм дасгалууд нь бол юуны төрөнд энэ Iceman Wim Hof-ын дасгал байх гэж би бодож байна. Мэдээж энэ талаар олон хүн сонссон. Монголд хараахан тийм аль биесны сургуультанд байхгүй байгаа бах. Гэхдээ олон хүмүүс энэ талаар сонсон байгаа. Нөгөө талд нь нөгөө арга нь доктор Бутейкогийн амьсгалын дасгал гэж байгаа. За энэ хоёр амьсгалын дасгалын үндсэн зарчим нь бол өөр байдаг. Доктор Бутейкогийн амьсгалын дасгал нь илүү гүйхэн талдаа хит тийм гүнзгий амьсгалахгүйгээр аажим гүйхэн дүү маягийн тийм амьсгалтай байдаг. За энэ талаар доктор Бутейкогийн амьсгалын дасгалын талаар дараа нь бэлдэж байгаа тусдаа нэг ийм бичлэг хий гэж бодож байна. Харин энэ Wim Hof-ын амьсгалын дасгал нь юу вэ гэхээр ийм хэсэг зуурын богино хугацаанд өдөртөө нэг удаа ч юм уу өглөө оройдоо нэг удаа нийтээ 2 удаа ч юм уу ийм маш гүнзгий ийм хүчтэйгээр амьсгалж нэгсэндээ hyperventilation гэж хэлээд байгаа юм. Хүний өдөртмаа зүгээр хэвийн амьсгалах ийм нормоос илүүгээр хүчтэй энэ богино хугацаанд хүчтэй амьсгалж тэгснээрээ биедэх одоо хүчил төрөгчийн хангамжийг огцом нэмэгдүүлдэг. Ингэснээрээ бидний бие даасан мэдрэлийн системийн тэр одоо стрессийн үеийн нөхцөл байдлыг зохиомлоор гэхдээ хяналтайгаар гэж хэлж байгаа юм л да. Хяналтайгаар үүсгээд үүний нөлөөллөөр бидний одоо сэтгэл мэдрэмж бодол санаа маань тийм гинтийн стрессийн байдал гэдэг ч юм уу те энэ байдал айгу төсвөртэй болно. Угаасаа жоохон сэтгэл санаа гондоо гутруу маягтай байгаа хүмүүс байна. Яг ийм зохиомл стресс үүссэн энэ нөхцөл байдлаасаа болоод илүү тийм сэтгэл санаа нь өндөрсөх яг ийм мэдрэмжтэй ийм болж ийм үйлдэл гардаг. За тэгээд амьсгалын дасгал нь яг хэрхэн явагддаг вэ гэдэг талаар ярив. Юуны түрүүнд за яг энийг бол юу ягараа энийг яриаг маань сонсож байгаа хүмүүс бол яг дасгалын YouTube дээр Wim Hof-ын амьсгалын дасгал гэдэг англиар ч юм уу эсвэл өөрийнхөө мэддэг хэлээр бичээд гарах юм бол энэ тал дээр хангалттай их мэдээлэл, хангалттай их бичлүүд байгаа. За тэгээ анхан шатны төвшний тэр амьсгалын дасгал ойролцоогоор нэг 11-12 минутын хугацаатай юм бичлэг байгаа. Тэн дээр нь бол 3 раунд амьсгалын дасгал явчихж байгаа яг дангаараа. За тэр амьсгалын дасгал нь ерөнхийдөө яадаг вэ гэхлээр эхний ээлжинд 30 удаа яг тэр бичлэг дагаал хийхэд яг болно. Тэнцээ англи хэлний анхан шатны мэдгэдэгтэй хүн болгонд ойлгомжтой байдлаар амьсгалаа гарга гэсэн те яг ийм юугаа энгийн байдлаар хэлээл яриад дагуулад хөтлөөд явждаг. Wim Hof-ын өөрийнх нь тийм бичлэгүүд байдаг. За амьсгалаа ийм одоо юу гэдэг хүчтэйгээр аваад буцаад хүчтэйгээр эрчимтэйгээр гаргана. Тэгэхээр яг хамраараа дангаараа энэ амьсгалыг хийхлээр
Ер нь бол яг зөв амьсгал гэдэг маань зөвхөн хамраараа амьсгал авч гаргана гэдэг нь шүү дээ. За яг энэ Wim Hof-ийн дасгал бол тийм энгийн жирийн зөв амьсгал биш. Харин зориудаар ингэж хүнийг одоо юу гэдэг юм богино хугацаанд их хүчтэй гүн амьсгалуулснараа нэгснөө дээд мэдрэлт маань нөлөөлж байгаа юм цочрол өгж байгаа гэсэн ийм утгатай болчихж байгаа байхгүй тийм ээ. Тийм болохоор амьсгалыг яг тэр нэг видеон дээр гарч байгаа яг тэр хэмнэлээр нь хийх юм бол ер нь ам хамаараа хоёроо амьсгалаа зэрэг аваад зэрэг гаргах гэдэг ч юм уу яг иймэрхүү байсан арай дээр юм байна лээ. Миний хувьд яг ер нь хичээгээд дандаа хамраараа амьсгалаа аваад гаргахтаа бол яг бас айгүй хүчтэй хурдан амьсгалаа шахаж гаргаж авахлахаар амаараа гаргаж исэн. Гэхдээ хамраараа тэгж хүчтэй их авахлаар хамрын дотор энэ салст энэ хэсэг маань тийм одоо хатгах ийм айгүй тийм тухгүй мэдрэмж төрөөд исэн. Тийм болохоор ам хамраараа зэрэг ачааллын багасгах маягтай зэрэг ингээ авсан илүү дээр санагдсан л да. За тэгээд ийм эрчимтэй байдлаар 30 удаа амьсгалж байгаа. Амьсгалаа аваад гаргаад ингээд явна. За тэгээд 30 дахь амьсгалаа гаргангуудаа гэхдээ уушгинд агаараа 100% бүгд нь гарахгүй юм байл л дээ. Уушгиндаа одоо нэг ойролцоогоор 20-30% хавцаа. Нэгсэндээ уушны багтаамжийнхаа 3.1 ч юм уу те 4.1 хэмжээний агаарыг цаанаа үлдээгээд бүргүүчгүй цаанаа хоосолж шахаж хүчээр шахаж гаргахгүй гэсэн үг. За ингээд агаараа уушгинд агаараа тодорхой төвшөнд жоохон баг зэргүүлтэйгээд ерөнхийдөө уушгинд агаараа гаргаад 30 дахь амьсгал дээр штэ. Тэгэнгуутаа агаараа гаргасан тэр уушгаа яг тэр үедээ амьсгалаа төгжнө. Тэгээд амьсгал төгжээд за тэр яг энэ 12 минут хийлгэж байгаа энэ дасгалынхаа үед бол хамгийн ихний тэр пауз буюу уушгинд амьсгалаа агаараа гаргачаад төгжиж байгаа энэ хугацаа 1 минут байдгийн. Дараагийн завсралга дээр 2 дахь раунд нь дуусах үед одоо минут 30 секунд болох ч юм уу те ингээд нэмэгдээ явцдаг. За энэ дасгалыг ер нь угаасаа хийх тусам хүмүүсийн тэр амьсгалаа төгжих энэ хугацаанд нэмэгдээд нэгсэндээ уушгины багтаамж мөн бие чингсэн тэр хүчил төрөгчийн багтаамж гэдэг ч юм уу энэ бүгдээс хамаарад тэр нь илүү их болоод явдаг. Тэр нь бол айгүй хурдан бас хүн айгүй сайжирдаг юм байлаа л дээ. За тэгээ 30 дахь амьсгалаа гаргангуудаа уушгинд агаараа жоохон үлдээгээд тэгээд амьсгалаа төгжинэ. За төгжөөд 1 минут болно. Гэхдээ яг мэдээж анх эхэлж байгаа хүн бол 1 минут тэгж амьсгалаа гаргачаад төгжиж чаддаггүй ихэнх хүмүүс. За 30 секунд ч юм уу 40-45 секунд болоод заавал буцаагаад амьсгалаа авахаас өөр аргагүй ийм байдалд ордог. За тэгэх юм бол яг тэр таслаа хөдөлж явж байгаа Wim Hof хэлдэг юу вэ гэхээр юу яаж болно? Хэрвээ ингээд таагүй тухгүй мэдрэмж байж ивэл тий төрвөл амьсгалаа буцааж авч болно гэдэг. За ингэнгуудаа буцаагаад амьсгалаа авна штэ. Яг авангуудаа уушгаа бүр гүнзгий сайхан агаараар дүүргээд буцаад 15 секунд тэр уушгаа дүүргсэн байдалтайгаар төгждөг. За ингэснээрээ тэгээд тэр төгжсөн байдалтай нэг 15 секунд болоод буцаад тэр уушгаа дүүрсэн байгаа агаараа буцааж гаргадаг байна. За энэ бол ингээд нэг раунд дуусж байгаа юм. Тэгээд ердийн байдлаар өглөөдөө нэг 3 раунд хийн тэр яг видеогоо дагаад хийх юм бол 3 раунд хийж таардаг. Энэ бол өглөөдөө бол хангалттай дооц анхан шатны тий эхлэн суралцж байгаа хүмүүст энд болноо хангалттай гэж үздэг юм байдаг. За тэгээ яг энэ амьсгалын үед яг ер нь чухам юу болж байгаа юм бэ гэхлээр яг тэр эрчимтэй амьсгалах үед бидний бие махбод бол hyperventilation гэдэг ийм үйл явц болж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл бид өдөр тутамд яг зүгээр жирийн хэвийн нөхцөлд амьсгалж их яг энэ хэмжээнээсээ илүү зориудаар илүү их амьсгалыг илүү эрчимтэйгээр аваад ирэхлээр бидний цуснд хүчил төрөгч хангалттай их хэмжээгээр хүчил төрөгчөөр баяждаг байна. За тэр хэмжээгээр бидний бүх эд эсүүдэд тэрхүү одоо баяжсан хүчил төрөгчөөр баяжсан цус маань хүрээд ер нь тийм бүхий л биеийн бүр хамгийн гүн хүртэл гэж хэлж байгаа юм л та. Гүн давхрагт хүртэл тэр хүчил төрөгчийг хүргэж чадсанараа бидний бүхий л эсүүдийг сэрээддэг. Өөрөөр хэлбэл одоо бид нэр ингээд хэвийн байдалд суугаа байдалд ч юм уу ингээд идэхгүй ажил хийгээд байжлаа гэж бодоход энэ маань бидний эсүүдийн ихэнх нь юм хагас идэвхтэй байдлаар өөрөөр хэлбэл хагас сэрүүн хагас унтаа маягаар гэх юм уу те ер нь бүдүүн тамир харьцуулж хэлэхэд ийм байдлаар ажиллаж идэм байна л та.
Тийм учраас бид нэр ер нь энерги ирч хүч багтай, залхуу хүрэх маягтай, нойрмоглох маягтай ийм их байдлаар байгааддаг. За яг ийм амьсгал ингээд эрчимтэйгээр 30 удаа ингээд амьсгалахлаар тэр нөө биеийг хит ийм агааржуулах одоо хүчил төрөгчөөр баяжуулах гэдэг юм уу. Яг ийм процесс явагдаад бидний эс болгонд тэр агаар маань хүрээд сэрээгээд ирэхлээр эсийн доторх митохондрууд хүчил төрөгч хүрж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр митохондри маань үндсэндээ эсийн доторх мотор энергийн их үүсвэр байдаг. Эдгээрийг маань бүгдийг ингээд идэвхжүүлээд ирэхлээр хүн илүү их идэвхтэй ингэж болдог. Тэгээд илүү их идэвхтэйгээс гадна хүч чадал ихтэй, ер нь нэг тамир ихтэй гэх юм уу энерги ихтэй юм болчдөг. За тэгээд яг ийм эхний тэр хүчтэй амьсгалж явах үед ер нь юу мэдрэгдэх вэ гэхээр нүүр ам, уруул, гар хөл, мөчүүд, тийм эрвгнэх, бадарах, чимчгнэх, дээрээс нь толгой эргэх гэдэг ч юм уу ийм байдлууд бий болдог. Ер нь бол нэг яг энэ амьсгал эрчимтэй амьсгалаар хүн болгонд яг ийм мэдрэмж төрөлтөө толгой эргэх мөн бас ингээд нэг жоохон юу гэдгийг биеэсээ салгаж байгаа юм шиг нэг юм жоохон арай нэг тийм өөр парапсихолог маягийн ч юм уу гэмээр ийм мэдрэмжүүд бас жоохон төрдөг. Тийм учраас энэ Wim Hof-ийн дасгалыг ялангуяа энэ амьсгалын дасгалыг хийхдээ заавал суугаа байдалд ардаа төшлөхтэй сандалтай эсвэл бүр ингээд орон дээрээ хэвтэж хийж бас болдог. Миний хувьд бол яг зөвхөн сууч хэвлэл илүү тухтай байдаг. Гэхдээ сууч хийхдээ заавал энэ төшлөхтэй магадгүй яг энэ амьсгалын дасгалын үед толгой эргээд ингээд бас яг гим хоргүй богино хэмжээний юм ухаан алдах байдал илэрч болно гэсэн тийм юм бичсэн байт юм байна лээ. Миний хувьд бол тэгэж ухаан алдсан барьсан тийм гараагүй. Зүгээр ихтэй толгой эргэх, манарах, тэгэл хамаг бие ингээд бадарах нэг одоо хөл гараа хүн удаан дараа суучлаар нэг чимчгнээд яадаг шүү дээ. Мэдрэмж нь өөр хүсээ. Тиймэрхүү байдалтай төстэй юм мэдрэмж төрөх гэдэг ч юм уу. За энийг бол тэр бүх мэдрэлийн эсүүд ингэж сэргэж байгаагийн шинж гэдэг бас юм тайлбарыг бас яг энэ дасгалаар тасал хийдэг хүмүүс бас бичсэн байт юм байлаа. За ийм байдал үүсэж байгаа. За энэ бол яг бүх эсийн түвшинд хангалттай хүчтэй ийм агааржуулалт өгж байгаа. Гэхдээ энэ араа Wim Hof-ийн дасгалыг бол энэ бол ердийн юу биш учраас энэ бол байнга тогтмол өдөрт олон удаа ч юм уу хийж болохгүй. Ягаад гэвэл ийм хүчтэй ийм зориудаар ингэж гүнзгий амьсгалын замд ингэж ачаал өгч амьсгалж байгаа энэ байдал маань амьсгалын замын бас тодорхой тийм таагүй байдал, зарим нэг өвчлөлийг сэтрэх ч юм уу ийм байдал үүсэх боломжтой. Энэ юу хэлж байгаа вэ гэхээр зарим бүр тамирчид одоо маш богино хугацаанд хүчтэй тэгж ачаалтайгаар амьсгалах шаардлагатай болдог ийм тамирчид маань бас амьсгалын замын элдв асуудалтай болж идэг ийм тохиолдлууд бас байдаг. Тийм болохоор энийг бол Wim Hof-ийн амьсгалын дасгалыг зүрх судасны асуудалтай, өндөр даралттай, дээрээс нь жирэмсэн эхчүүд, гэгц зэрэг ийм хүмүүс ялангуяа зүрхэндээ элдв төрөлхийн ямар нэгэн тийм эрүүл мэндийн асуудалтай юм уу зүрхнээ эсвэл явцын дунд зүрхний тийм одоо зүрхэндээ судсандаа ямар нэг стент байршуулсан ч юм уу иймэрхүү асуудалтай хүмүүст хоригдох юм байна лээ шүү. Энийг заавал анхаарах ёстой. За тэгээд нэг цусандаа ийм их хүчил төрөгчөөр одоо баяжаад ирсэн hyperventilation гэдэг ийм процесс явагдсан ийм хүмүүс маань буцаагаад уушгиндах нэг 30 удаа амьсгалсны дараа уушгиндах хүч агаараа гаргаад уушгаа хоослоод одоо амьсгалаад хүчж байгаа. За энэ маань 1 минутаас эхлээд сүүлдээ бараг 2 минут хүртэлж байна уу? Юун дээр яг ийм байсан. Тэгэхээр энэ хооронд яадаг вэ гэхээр нэгэнт одоо хүчил төрөгчөөр баяжсан тэр цус маань тодорхой хугацаанд гаднаас агаар авахгүй байх юм боломжтой болчтой юм байна. За тэгээд агаар авахгүйгээр амьсгалахгүйгээр байж итэл сүүлдээ нэг эсүүдийн төвшөнд бие махбод байна. Агаараар дутагдаад ирэхлээр энэ маань одоо юу гэдгийг тийм цочрол ус өгөх нь байна. Өөрөөр хэлбэл агааргүй боллоо амь нас эрсдэж магадгүй амь насанд аюул учрлаа гэсэн юм тохиог бидэнд ингээд бие махбод байна ингээд үүсгээд тархинд ийм мэдээлэл очоод ирэхлээр тархинаас яадаг вэ гэхээр буцаад бүх эд эсүүдийг идэвхжүүлж амьд үлдээх ийм одоо тийм горимыг идэвхжүүлнэ гэх юм уу ийм нөхцөл байдал үүсдэг юм байна. За ингэснээр бидний нөгөө нэг ашиглахгүй байгаа
хагас унтаа, хагас сэрүүн байгаа тэр олон эсүүдийг чинь бүр мөсөн бүгдийг ингээд сэргээж, идэвхжүүлж, үйл ажиллагааг сайжруулж энэ маань одоо тэр хэмжээгээр бодисын солилцоо маань сайжирч байгаа гэсэн нөлөө тэг үг болох юм байна тий. За ийм байдал үүсэх юм байна. За тэгээд яг ер нь бол амьсгалын дасгалын гол зорилго нь яг энэ бие махбодыг зориудаар стрессийн ийм горим буюу бидний бие даасан мэдрэлийн системийг стрессийн хяналттай бөгөөд богино хугацааны ийм стрессийн нөхцөл байдалд оруулаад ирэхлээр чинь хүн өөрөө тийм юу гэдгийг амьдрал тохиолдох элдв бусын тийм стресс үүсгдэг олон асуудал их төвчээртэй болох нь байна. Дээрээс нь нэгэнт одоо бид үүссэн байгаа стресс ч юм уу тэр бүгдийг удирдах түүндээ автаад одоо сэтгэл санаар гутраад улам хэцүү болоод ингээд ихгүй хэмжээний одоо юм сэтгэл зүйн бие махбод болон сэтгэлийн юм төвчээр төсвөртэй болж чаддаг юм байна. Нэг өсөндөө амьсгалаараа бид нар өөрсдийн тэр бие даасан мэдрэлийн системийг одоо симпатик болон парасимпатикийн мэдрэлийн энэ үйл ажиллагаануудыг удирдах сурж ийн гэсэн утгатай болчих юм байна. За амьсгалын тасалд иймэрхүү байдлаар 3 раундыг одоо эхлэн суралцж байгаа хүмүүс бол хийдэг байх нь YouTube дээр яг ийм бичлэг байгаа. Энийг бол өглөөдөө бас орой мэдээж хийж болно утгаас өмнө өглөө ер нь бол энэ дасгалыг хийхэд заавал ходоод хоосон байх хэрэгтэй. Тэгэхгүй бол нэг ходоод яг хоолны дараа ч юм уу энэ хийхэд маш тухгүй тэгээд золигтой тэр хийсэн болохгүй бид нэр ходоод дүүрсэн үед бол хэвлийн амьсгал хийх боломжгүй юм болчдөг. За энийг бол маш сайн анхаарах хэрэгтэй. Дээрээс нь дахин тавтаад хэлэхэд зүрх судасны асуудалтай, цусны даралт өндөртэй, өөр одоо жирэмсэн гэх зэргийн те ер нь бол хамаагүй тийм хүчтэй амьсгалахад одоо болохгүй гэх юм уу. Яг ийм заалтай ийм элдв өвчлөлттэй ийм хүмүүс энэ дасгалыг хийхгүй байх хэрэгтэй шүү. За ямар ч байсан амьсгалын дасгал нь ер нь иймэрхүү байдаг юм байна. За тэгээ амьсгалын дасгал хийсний дараа энэ бүгдээрээ хүний бие ер нь бас дулаацах, хүний биеийн температур бас илэрхий нэмэгдэх байдалтай болж ирдэг. За яг ингэж амьсгалын дасгалаа хийсний дараа Wim Hof өөрөө яадаг вэ гэхээр яг өөрийнхөө албан ёсны сургалтанд суусан залуучуудаа босоод ийм ямар нэгэн дасгал биеийн одоо физик тийм дасгал хийх ёстой гэж зөвлөдөг. Тэгээ босоод залуучууд нь одоо гар дээр сунах гэдэг ч юм уу те ямар нэгэн байдлаар бие махбодын хөдөлгөөн хийснээрээ нэгэнт одоо өдөөгдөөд ингээд одоо хүчил төрөгчөөр баяжсан байгаа энэ цус зэргийг бүх биеэр жигд гүйлгэх ийм одоо зорилготойгоор ийм биеийн дасгал хийлгэж байгаа. За ингэнгуудаа биеийнхээ бүх цусыг идэвхтэй гүйлгээд ирсний дараа хүйтэн шүршүүрт ордог. Эхлэхдээ бол ингээд хүмүүс эхэлж байгаа хүмүүс нь хүйтэн шүршүүрт ороод хэсхэн зуурнаг хэдхэн те нэг одоо 20-30 секунд байх ч юм уу бүр эхэлж байгаа хүмүүсд айгүй хэцүү байх юм бол 15 секунд орчим ч юм уу хүйтэн шүршүүрт ороод дараа нь жоохон бүлээхэн болж байгаа буцаад хүйтэн шүршүүрт орох гэдэг ч юм уу ерөнхий маягаар ингэж өөртөө температурын цочир өөрчлөлт оруулж нэгсэндөө хүйтнээр хэрэгжүүлэх юм процесс явуулж байгаа юм. За ингээд эхлэн суралцж байгаа хүмүүс ингэн тэгээ явандаа сүүлдээ энэ маань уртсаад бие махбод ингээд дасаад хүн өөрөө ийм хэд ийм цочир хүйт уусанд орохлоорэ бидний одоо тэр аюулаас сухтах гэдэг ч юм уу те яг ийм тэр бие даасан мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагаа итвчээд ирэхлээр энийг зориудаар удирдаад тайвшруулж байгаа ийм үйлдэл гол дасгал нь гол нөлөө нь тэр юм байна л да. Тэгээд нөгөө талаар мэдээж амьсгалаараа өдөөгдөж гарсан биеийг дулаацуулах тэр дотор байгаа температураа тодорхой түвшинд барьж чадах энэ үйл явц маань улам өөр юм шөө тэрэндээ дадлахчаад ирж байгаа хүн илүү удаан хугацаанд хүйтэн шүршүүрт орж сурдаг явандаа боломжтой бол яг тийм дэрэгдэн байгалийн одоо хүйтэн мөстэй ус байх юм бол тийш орж тэр дотор тодорхой хугацаар байдаг гэдэг ч юм уу те ийм чадвар суудаг. Wim Hof өөрөө бараг 2 цаг ийм мөстэй ийм том усан ийм савнд байж исэн. За тэгээд дээрэс нь Kilimanjaro гэдэг уулын оргил руу зөвхөн одоо уулын гуталтай шорттой хүйтэнд ч тэр чинь тэгээд мөнх цастай уул тийшээ оргил руу гарч исэн ийм рекордыг эвдсэн байдаг юм байна. Гэх мэтлэнгээр яг бие махбодын одоо бидний хувьд бол байж боломгүй гэж бодож байгаа тийм одоо бие махбодын хязгаарыг давж чадсан ийм хүн байдаг л да. За тэгэхээр ийм байдлаар ингээд амьсгалын тасалаа ингээд цочор хийгээд цочмог байдлаар биедээ зохиомл юм стресс үүсгэж чинь
дээрээс нь мөн ийм хүйтнэр ингээд бие чирэгжүүлээд ирнэ. Ингэсний дараа бясалгал хийдэг. За бясалгалыг нь бол харин би өстэй тэгж ингэж хийдэг гэж мэдэхгүй. Тэрэнд нь оролцож юм уу одоо ямар нэгэн байдлаар тэр талаар яг мэдээл багтаа байгаа. Ер нь бол бие махбодоо хянах, анхаарлаа төлрүүлэх ийм зорилготой байх гэж би бодож байна. За тийм болохоор сайн мэдэхгүй байгаа учраас энэ тал дээр ийм тийм гэж би хэлэх юм үндэ алга. За ямар ч үсэн Wim Hof-ийн дасгал маань амьсгалын дасгал, хүйтнээр нөлөөлөх, гуратан бясалгал гэсэн ийм үндсэн гурван хэсгээс бүрддэг. Тэгээ энэ бүхэн хамтдаа ингээд нэг иж бүрэнгийн дасгал болж чаддаг юм байна. За тэгээ ер нь энэ Wim Hof-ийн дасгалын нөлөөгөөр хүний биед ямар ач тус өгдөг вэ гэхээр яг Wim Hof-ийн өөрийнх нь хэлж байгаагаар бол бид одоо энэ эволюц буюу те хувьслын үр дүнд одоо цагийн хүний бие махбод маш сул дорой ийм юу гэх юм бэ эмзэг төрхөн ийм болчихсон байгаа. Хуучин бол ийм байгаагүй. Дээр үед ийм тухтай ийм тоглог нөхцөл байдал байгаагүй. Хоол унд ийм байгаагүй те. Ийм нийт одоо ийм халаалт дулаалга гэдэг ч юм уу ийм байгаагүй. Ийм үед амьдарч исэн тэр үеийн хүмүүсийн бие махбод бол ийм биеийн температурыг өөрийнхөө биеийн температурыг зохицуулах дотоод эрч хүч те одоо тэр бүгдийн хүчээр л амьд гарч исэн үе учраас энэ хуучны тэр хувьслын үед үр нөлөөгөөр байхгүй болсон мөртлөө тийм чадамж нэг нь бидний биед байдаг юм байна. Тэр бүгдийгээ сэрээж ил гаргаснараа бид нэр сэтгэл зүйн хувьд ч гэсэн төвчээртэй тийм амархан ойр зүрийн юмд сэтгэл санаагаар унаад утраад одоо амиа юутэхтэй тулах гаргүй те ийм болдог гэдэг ч юм уу. Тэгээд дээрэс нь мөн биеийн дотоод тэр температурыг барьж зохицуулж идэг тэр механизм бол дээд зэргээр сэргийж ажиллаж эхэлдэг байна. Гэх мэтлэнгээр хүний биед маш олон тийм гайхалтай нөлөөллүүд гардыг байна. Тэгээ анхаарлаа төлрөө сурдаг юм байна. Хүн маш их юм бяртэнх одоо юу гэдэг биеийн тамир тэнхээтэй болж чаддаг юм байна. Нэгснээр төвчээртэй гэж хэлж болно те. Тэгээд хамгийн гол нь сэтгэл зүйн тал дээр айгүй хүн их тийм үнэхээр гайхалтай юм хүч чадалтай болдог. Тэгээд Wim Hof за нэгэнт би одоо иймэрхүү зүйлүүдийг хийж чадж байгаа юм чинь миний чадж байгаа зүйлийг бусд хүмүүс ч гэсэн хийж чаднаа гэж хэлдэг юм. Дээрэс нь Wim Hof-ийн бас нэг хэлэх дуртай үг нь бол юу вэ гэхээр би өвхөхөөс айхгүй. Харин энэ амьдралаа одоо юу гэдэг бүрэн дүүрэн амьдрч чадахгүй өнгөрчихвээ гэхээс би айдгаа гэж хэлж байгаа. Тэгэхээр яг иймэрхүү хүмүүс жишээ нь Wim Hof байна. За өөр одоо бусад ийм ер нь өөрийн хувь хүний хөгжлийн хувьд хангалттай өндөр түвшинд хүрч чадсан хүмүүсийн хувьд юу гэж хэлдэг вэ гэхээр одоо хүн бүрэн дүүрэн амьдрна гэдэг маань юу гэдэг одоо маш их мөнгө цуглуулж тэр бүм том болно гэдэг ч юм уу тийм одоо мундаг том одоо хувийн хөрөнгөтэй эд хогшилтой ийм болсноороо энэ бол бүрэн дүүрэн амьдарч байгаа юм зүйл бол биш ээ. Харин бүрэн дүүрэн жинхэнэ утгаараа бүрэн дүүрэн амьдрна гэдэг маань хүн өөрийнх нь дотоод бүх нөөц болцоог бүгдийг хөгжүүлж чадаад бүгдийг нээж илрүүлээд түүнийг амьдралдаа ашиглаад амьдралаас авч чадах тэр одоо гоё мэдрэмжүүдийг бүгдийг авч мэдэрч чадаж гэмээн энэ бол хүний жинхэнэ одоо бүрэн дүүрэн цэцгэлсэн хүний одоо амьдрал юм аа. Энэ бол үүнийг л зөвхөн одоо бүрэн дүүрэн амьдрал гэж хэлнэ гэдэг ийм концепт, ийм одоо үзэл санааг тэр хүмүүс ярьдаг, түгээж дэлгэрүүлдэг ийм байдаг. Тэгэхээр бид нэр үнэхээр одоо өөрийнх нь дотоод тэр бүх потенциал хүч чадлуудаа нээж гаргаад тэр хэмжээгээр бидний мэдрэмжүүд маш их тод болдго юм байна. Тэр хэмжээгээр амьдралын бүх зүйлийг яг энэ биедээ мэдэрч туршиж одоо амьдын энэ гоё гайхалтай сайхан туршлагыг мэдэрч өөртөө цуглуулж чаднаа. Тэр мэдрэмжүүдийг бүгдийг ингээд мэдэрч чадна гэдэг маань л жинхэнэ утгаараа бидний хувьд одоо бүрэн цэцгэлсэн том ийм амьдрал болж чаднаа гэдэг ийм зүйлийг ярьдаг шүү хүмүүсээ. За ямар ч байсан Wim Hof-ийн дасгалын талаар товчхондоо ингэж ярих зүйл бол энэ байна. Тэгээд яг энэ дасгалыг сонирхож хийж үзхийг хүсэж байгаа хүмүүс бол юуны төрөнд өөрсдөө энэ астмтай бактери өвчтөе хүнд бол огт зохихгүй. Яагаад гэвэл энэ бол тэр эрүүл хүний хувьд хийх ёстой дасгал байхгүй юу. Тэрээс ямар нэгэн байдлаар амьсгалын асуудалтай, амьсгалын замын элдв өвчлөлтөй, зүрх судасны элдв өвчлөлтөй ийм хүмүүс хийж болохгүй ийм дасгал шүү. Энэ бол эрүүл хүмүүс өөрсдөө бие махбод нь эрүүл
гэсэн хэдий ч сэтгэл санааны хувьд докторгүй тэ дархлаа муутай байдаг ч юм уу эсвэл гутралд орчихсон тэ иймэрхүү хүмүүс өөрсдийнхөө дотоод хүч нөөц болцоог илрүүлж гаргах зохиомлоор одоо юу гэдэг тийм хэцүү нөхцөл байдалд бие махбодоо амьсгалаа түшиглээд тэр хүйт уусанд орох ч юм уу тэ ийм нөхцөл байдалд түшиглээд дотоод эрч хүч тэр нөөц болцоогоо ил гаргаж байгаа ийм дасгал юм байгаа юм шүү. Тэрнээс эрүүл мэндийн дасгал гэж шууд хэлэхэд хэцүү. Харин нөгөө түрүүнд дурдсан доктор Бутейкогийн дасгал бол харин ёстой жинхэнэ өвчтөе тэ амьсгалын замын элдв асуудалтай хүмүүст зориулсан дасгал байдаг. За тэгээд дараагийн бичлэгээ доктор Бутейкогийн тэр дасгалын талаар уншиж сонсоод тэр талаар тодорхой хэмжээнд судлаад тэр сэдвээрээ дараагийн бичлэгээ хий гэж бодож байна. За яриаг минь энэ хүртэл сонссон та бүхэнд бүгдээр нь баярлалаа. За түр баяртай.